Өмнө тулгамдаад байгаа асуудлууд бол түүнээс гадна эрүүл мэндийн салбарын өмнө тулгамдаж байгаа асуудлуудыг шийдвэрлэхэд өнөөдрийн энэ хуулийн төсөл бол би үр дүнгөө өгнө гэж бодож байгаа. Би 2017 онд эрүүл мэндийн салбарт томилогдсон ажилласан. Намайг ажиллаж байхад бол эх орондоо эмчилдэггүй 39 өвчин байсан. Тэгээ 3 жилийн хугацаанд бид 26 олгож буулгаж чадсан юм а чин зэрэг сайдаа. Энэ тоо одоо ерөөсө буурахгүй байгаа юм. Яаж бууруулж чадсан бэ гэвэл би сандаа биш л дээ. Эрүүл мэндийг дэмжих санд хэрвээ бид нар төсөөс мөнгө төвлөрүүлж чадвал эх орондоо эмчилж чадахгүй байгаа өвчнүүдийн талаар техник технологи нэгдүгээр нэвтрүүлэх. Хоёрдугаар эрүүл мэндийн салбарынхныгаа багаар нь өндөр хөгжилтэй орнд сургах. Мөн гадаадын одоо туршлагатай эмч нарыг эх орондоо авчирч туршлага судлуулах энэ чиглэл маш одоо чухал байдаг юм аа. 3 жилийн хугацаанд эх орондоо эмчилж чадахгүй байгаа өвчнийг 13 болгож бууруулж чадчихсан. Яагад вэ бид нэр гадаадад олноор нь сургасан. Маш олноор нь сургаж ирсэн. Тийм болохоор зэрэг энэ төвлөрж байгаа 10 тэрбум аа хамгийн нэн төрөнд бол эх орондоо эмчилж чадахгүй байгаа өвчнүүдийг эх орондоо эмчилдэг болгох тал дээр л нэлээд одоо илүүтэй бас анхаарал хандуулж зарцуулах хэрэгтэй гэсэн нэгдүгээрт ийм одоо сандыг хэлгэсэн. Тэгэхээр та одоо энэ нийтийн санд төвлөрөх мөнгө хэрхэн яаж хідэн хэрн хуваарлах чам бэ гэдэг талаар хариулт өгөөч гэж. За хоёрдугаарт бол эх орондоо одоогоор эмчилж чадахгүй байгаа учраас техник технологи нэвтрэл хүлээнэ гэх юм бол хүн дээр өвчсөн байгаа хүмүүсийн амнаас эрсдэл орж байгаа юм. Тийм учраас асуудал шийдэгдэтэл гадаад оронд явуулж эмчлүүлэх нь тодорхой. За үүнхээр эмчилгээний зардлын 5% өгдөг юм аа. Тэр зардал нь өөрө 300 сая 500 сая болตก. Тэрний 5% л одоо төрөөс эрүүл мэндийн яамнаас өгж байгаа. Эрүүл мэндийн дэмжих сангийн хөрөнгийг нэмэгдүүлснээр хүүхдийн эмчилгээнд тухайлбал гадаад дэмжлүүлэлт ирэхэд хэдэн хувийг нь өгөх юм? Том хүнийхэд хэдэн хувийг нь өгөх юм? Хэрхэн яаж хуваарлах гэж байгаа юм? Засгийн газраас гадарлуу оруулах журмаа, журмынхаа төслийг та нар маань яаж хийж байгаа юм бэ гэдэг асуудлыг би нэн тэрүүнд сонирхч байна. Энэ бол ягаад гэдэг өмнө хамгийн тулгамдж байгаа асуудал. Тухайн үед эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын даргаар одоо гавья тэмч байсгалан ажиллаж байхдаа энэ талын тооцоог хийгээд ер нь бол нэг жилдээ 10 тэрбум төгрөгийн асуудал гадаа дэмжлэгэнд хэрэгтэй болоод байх юм байна гэдэг ийм тооцоо судалгаа хийсэн байдаг. Тэгэхээр цаашдаа бол эрүүл мэндийн дэмжих сангийн одоо энэ хөрөнгө төвлөрөлтийг анхудаа чин зэрэг сайд үед бол 10 тэрбум ийм байсан түүх байхгүй. А үүнийг бол нэмэгдүүлэх шаардлагатай. Тэгвэл би бас эдийн засаг тийм амаргүй байгаа үед бол одоо засгийн газар, сангийн яам дэмжих сангийн хөрөнгийг анх 10 тэрбум болгон төлөрүүлж байгааг бол үнэхээр одоо сайшааж байна. Манай чин зэрэг сайтайдын хөөцөлгөө нэлээд байсан байх гэж бодож байна. Тэгээ хамгийн гол нь нэгэнд олдож байгаа энэ сайхан боломжийг маш үр дүнтэй яг хэрэгтэй газар нь төлөрүүлэх хэрэгтэй. За түүнээс гадна эрүүл мэндийн дэх сангийн эд хөрөнгө төлөрүүлэлт бол олон нийтэд нөлөөллийн ажиллагаа явуулах, эрүүл мэндийн боловсролын чиглэлд явуулах, хэвлэл мэдээллийн хэрэгсэлтэд ажиллахад бол хариулагдах ийм заалттай байдаг. А саяны одоо 3 чиглэл рүү явуулаад нөлөөллийнхээ ажлыг мөнхөрг сайдаа би чин зэрэг сайдад асуулт тавьж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ нөлөөллийн ажил дээр олон нийтэд эрүүл мэндийн боловсрол олгох чиглэл дээр та бүхэн мань хөрөнгө төлөрүүлэлт хийж гэнэ үгүй юу? Бүр болчихж байгаа юм уу? За энэ хитэн тодруулгыг аваад дараа нэмж асууя. Баярлалаа. За. За саран гэрлэгчний асуултанд хариулъя. Эрүүл мэндийн сайд Садномын чин зэрэг. За саран гэрлэгчний асуултанд хариулъя. Би бол тантай яг нэг санал нэг байгаа юм. Гол нь одоо бид нар энэ шинэ технологи нэвтрүүлэх нутагшуулахад л энэ эрүүл мэндийг дэмжих сангийн хөрөнгө дийлэнхийн нь одоо зарцуулна л гэж. Тэгжээж одоо гадагшаага эмчилгээнд одоо явж байгаа иргэдийн урсгал одоо багасан. Тэгжээж энэ иргэд хувьсаа мөнгө төлж гадаад улс оронд дэмжлэгээ хийлгдэг энэ одоо эрсдэл буурна гэж бол үзэж байгаа. Тийм учраас бол нэгдэх асуудал дээр технологи төрүүлэх асуудал дотор таны хэлээд байгаа гадагшаага эмгийн мэрэгчнүүдийн багаар нь явуул сургалтанд хамруулж чадах хэвчүүл гадаадаас өндөр чадвартай баг одоо ажилуулж туршлагыг нь одоо суулгаж авах за тоног оншилгоо шинжилгээний тоног төхөөрөмжийн бас нэг хүртээ хэмжээг нэмэгдүүлэх эдрэгэд одоо олон удал хийнэ гэсэн юм бодолтой бол байна. Би бол энэ утгаараа энэ сангийн өрнгө дийлэнх нь бол тэр технологи одоо нэвтрүүлэх нутагшуулах одоо зардал зарцуулагдж байх хэрэгтэй гэсэн юм бодолтой бол байгаа.
За нэг одоо боломжилж байгаа юм. Ер нь бол олон нийтийн иргэдийн дундын тусгай сангуудын зарцуулт их муу байна. Хяналт их одоо муу байна. Ашиглалт дамжигдуулалт одоо их байна гэдэгс асуудал шүүмжилттэй байгаа. Тийм учраас бол энэнийг тэр сангийнхаа журмыг засгийн газар оруулахдаа энэ бүх эрсдлийг одоо нарийн дотоод тооцож боловсруулж оруулах ёстой гэсэн бий юм байсарт бол байгаа. Бусад одоо саншиг дараагаар нь асуудал одоо үүсгэсэн цөөхөн хүн авдаг, арга үрийн хаалгаар авдаг, албан тушаалтнууд авдаг гэсэн ийм одоо бас сан болцсон гэсэн юмруудыг оруулах үедээ гэдэг ийм одоо бас болгоомжлол байгаа. Тийм учраас энэ ийм одоо бас эрсдэл одоо гаргахгүйгээр зохицуултыг нь маш одоо нарийн одоо тооцож хийнэ гэж бол үлж байна. 22 оны тооцоогоор үзэхэд бол нийт одоо гадагшаага явсан иргэдийн эмчилгээний бүх зардалд өгсөн төлбөрийн хэмжээ нэг 13 тэрэм төгрөгийн төлбөр гарсан гэсэн юм нэхэмжл эрүүл мэндийн яамд ирсэн юм байна лээ. За үүний 5% хэлээр 650 орчим сая төгрөгийг л бид нар бол одоо барагдуулж өгсөн. За миний баримжаа тооцоогоор бол ирэх жил гадагш зайлшгүй шаардлага гадагшаага эмчилгээнд явсан хүүхдийн эмчилгээний зардлыг зардлын 50% нь одоо буцаан олгодог болгоё. А том хүнийг бол яахан ялгамжтай хан. Тэгээ том хүний зардлын 20% нь одоо буцааж яд олгодог болгоё гэсэн ийм одоо урьдчилсан тооцоо хийж байгаа. Ийм одоо чиглэлээр төсөв мөнгөө бас бодож одоо тооцож байгааг хэлье. За иргэний эрүүл мэндийн боловсролтой асуудал маш их очхлаа. Засгийн газарт иргэний эрүүл мэндийн боловсрол дэвшлүүлэх талаар бас авах хэрэгмжийн тухай асуудал орвол засгийн газар тогтоол гаргасан. Одоо салбарын 5 яамтай хамтраад бид нар иргэний эрүүл мэндийн боловсролыг дэл гарах хэмжээний төлөвлөгөө одоо баталгааруулж ажиллаж байна. За тодорхой хэмжээний иргэдэд одоо нөлөөлөл үзүүлэх ялангуяа эрүүл зөв амьдралын хэм маяг одоо тогтоох асуудал маш их очхлаа. Энтэй холбоотойгоор бас холбогд төсөв бас за та тодруулах уу? За доож чинцгийн сарын гэрэл гүшүүн тодруулж асууя. Ер нь бол иргэдэд толгой дараалан гадаадд явж эмчлүүлээ гэсэн үг шилдэ. Магадлан итгэмжлэгдсэн эмнэлгийн дүгнэлтээр гадаадд одоо зайлшгүй шаардлагаар эмчлүүлэх ёстой гэсэн дүгнэлт гарсан үед л бол энэ журам үйлчлэх хүчиртэй. Тэгэхээр чин зэрэг сайдаа үнэхээр дэвшил гарч байна. Өмнө нь бол одоо ингэ дэмжлүүлэгт нь 5% нөгдөг байсан бол хүүхдэд 50%, том хүнд бол 20%-ийн зардыг эргүүлж өгөхөөр ийм одоо дэвшил гаргасан хууль ёсны санаачлалд оруулж ирж байгаа гэх баярлж байна. За өнөөдөр хилийн чандад ажиллаж амьдарч сурч байгаа 200 гаруй мянган иргэд маань Монгол улсын валютын нөөцийг нэмэгдүүлэхэд ихээхэн хувь нэмрээ оруулж, харин эсэргээрээ эх орондоо 26 өвчнийг эмчилж чадахгүй байгаа учраас гадаад эмчилгээний зорилгоор валютын урсгал ихээхэн явж байгаа гэс гадна айл өрхөд бол одоо эдийн засгийн дарамтууд бол маш их шихээр учирж байгаа. Эдгээр асуудлыг бол шийдвэрлэх чиглэлд та бүхэн маань юм санаалтахтай ажиллаж байгаад. За, тодруулгад нэмж харуулъя. За. За, эрүүл мэндийн салбарын шин зэрэг харуулъя. Тийм ээ, бид нар энэ хуулийн төслийг санаачилж оруулахтаа бол гол нь иргэдэд очиж байгаа санхүүгийн дарамт эрсдлийг л одоо бас бууруулах чиглэлээр л нэлийн бас ахит дэвшил гаргая л гэж бол бодгоомаа. Тийм учраас бол тодорхой дэмжлэг төр эрүүл мэндийн дэмж сангийнхаа журмыг одоо маш одоо ямар нэгэн одоо бас эрсдэл одоо гаргахгүй байхаар зохицуулт хийх хэрэгтэй. Тэр технологи нэвтрүүлэх асуудал гэсэн тэр салбар зөвлөлийн дүгнэлт гарсны дараагаар нэвтрүүлээ гэж яд үздэг байх. Тэгээд даатгал сануулж хилжүүлдэг байх. Зайлшгүй шаардлагаар эмчилгээнд явахд бол тэр мэрэгжлийн эмнэлгийн дүгнэлт одоо гарсан нөхцөлтөд одоо гадагшаага одоо явуулдаг. Нэг одоо асуудлыг бид нар шийдэж чадахгүй мөлий сарын гэлгш байна. Уг нь бол гадагшаагийн зайлшгүй шаардлагаар эмчилгээнд явж байгаа иргэдтэй бол яваад ирсэн хооны зардал өгөх биш. Явахт нь уг нь одоо зардал өгдөг бол нэлээ хүндээ их юм дэмжлэг болохоор юм байгаа юм. Одоо бол явах гэж ингээд зардал байхгүй нэг байхан хандиугуулсан усууд байна шүү дээ. Тэгэхээр энийг би бол нэлээ ярьж байгаа. Гэтэл урьдчилж одоо мөнгө өгөх одоо тийм боломж байхгүй байна л гэж манайх яриад байгаа юм. Тэр одоо оншин одоо очиод одоо бас батлагдах үгүй, өөрсөгдөх үгүй яах вэ? Эдгээр асуудлууд маш их асуудлууд байна гэдэг. Тэгэхээр бол урьдчилж бол мөнгө өгөх асуудал бол боломж байхгүй. Гэхдээ яг яваад ирсэн хойно нь тэр гол хэмжээг нь одоо нэмэгдүүлээд олгодог байх л тэр л шалчмаар явах нь зүйтэй юм бол үгүй юм бол байсварт бол байх. За, зочин танилцуулъя. Улсын хурлын гишүүн асуурын гав ууйг